Яно, өнгөрсөн он #залуучуудын жил 2019 байсныг та бүхэн ханигтай харсан болов. Америкийн нэгэн улсын төрийн нарийн бичгийн дарга Монгол улсын ерөнхий сайд хамтран нэрсэн 2019 он урлаг соёл, хөгжим, боловсрол, солилцоо, спорт, ажил, хүний эрх, иргэдийн оролцоогүйд залуучуудын зориулсан төрөл бүрийн хөтөлбөр дүүрэн байлаа. Энэ бүх ажлаасаа та бүхэнд одоо онцлог 15 хөтөлбөрийг танилцуулъя. За, Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам болон Монгол улсын гадаад харилцааны яамнаас 2019 онд ардчлалын залуу малайлагчдын чуулганаар нээсэн залуучуудын жилийн төгс эхлэл болсон байдаг. Улс их орныхоо тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх хүсэл зорилго бүхий хариуцлагатай иргэдийг нэгтгэдэг лид буюу ардчлалын залуу малайлагчдын хөтөлбөр нь ирээдүйн ардчилсан удирдагчдыг төрүүлэх зорилготой юм а. Хөгжим залуучуудын жилийн томоохон хэсэг юм байна. Америкийн нэгдсэн улсын рок, jazz хөгжмийн хамтлаг Aberdeen Монголд ирж Redline болон Монголын бусад хамтлаг дуучидтай хамтарсан юм. Бид хамтдаа хүүхдийн ордны хөгжимчдтэй хүүхдийн баярыг тэмдэглэж томоохон хэмжээний тоглолтод төлөвлөсөн. Next Level хипхоп хөтөлбөр Монголд анх удаа зохион байгуулагдсан 100 гаруй Монгол бүжигчид, рэпер, битмейкер, DJ нарыг хамруулсан сургалтыг Америкийн артистууд удирдах багш нар хамтдаа нүсэр тоглолтыг нийтэд бүн төлбөргөө зохион байгуулсан байна. Монголын орчин цагийн хамгийн том хөгжмийн наадам бол Playtime Festival-ыг элчин сайдын яамнаас ивент гэсэн байгаа. Тэгээд 4 жил Америкийн инди рок хамтлаг Yellow Tango анх удаага Playtime-ийн тайзанд тоглосон. Тэгэд Америкаас Монголд хамтлаг авчирсан бол 4 жил бас 3 монгол хамтлаг Америк явсан байгаа. Lemons, Colors тэгээд манай хамтлаг Magnolia-ийн 4 жил South by Southwest гэж тоглосон. Дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн 25 хөгжимчд хамтдаа уран бүтээл тойрож Америкийн нэгдсэн улсаар аялан тоглолтоо хийсэн One Beat хөтөлбөрт 2018 онд миний бие морин хуур хөгжмөөр анх удаа оролцсон. Харин 2019 онд ятаг хөгжимчин Оюун Туяа маань улсаа төлөвлөж дахин амжилттай оролцлоо. Монгол улсыг өнцөг булан бүрээс 1000 гаруй залуучууд цуглан залуучуудын дуу хоолой чуулганд оролцлоо. Бид залуучуудад тулгамдж буй бэрхшээлийн талаар ярилцаж, яаж шийдэж болох талаар залуучууд өөрсдийн үзэл бодлыг илэрхийлэхэд Монгол дахь Америкийн элчин сайдын яам, Азийн сан зэрэг байгууллагууд манлайлан дэмжин энэ чуулганыг зохион байгууллаа. Залуучууд энэ чуулганд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмж, хандлагын асуудлыг онцлох сэдэв болголоо. Залуучуудын жилд Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо чухал үүрэгтэй оролцлоо. МАСА болон элчин сайдын яамны хөтөлбөрийн төгсөгчдөөс бүрдсэн баг хөдөө орон нутгийн сурагчдад менторын сургалтыг удирдан зохион байгууллаа. Америк төгсөгчдийн хамгийн том үндэсний баг хурал Монгол улсын өнцөг булан бүрт байгаа МАСА, Лида, Flex-агийн төгсөгчдийг хамруулсан. Энэ нь 2020 онд зохиогдох олон улсын төгсөгчдийн хурлын эхлэлийг тавьсан юм. Америкийн кино өдрөлийн хүрээнд элчин сайдын яамнаас залуучуудад зориулсан 10 киног төлөвлөж, Америкийн кино зохиолч Jeff Stockwell, найруулагч Cameron Yates нар Монгол уран бүтээлчдэд туршлагаасаа хуваалцлаа. Мөн LGBT төвийг төлөөлөн бит хоёр American Film Showcase-ийн Лос Анжелес дахь зохиол өгүүлэх сэдвийн сургалтанд шалгарч оролцсон нь Америкийн нэгдсэн улсын олон улсын кино урлагийн солилцооны хөтөлбөрт Монголоос хамрагдсан анхны тохиолдол болсон юм а. Америкийн мундаг залуу энтерпренeur Brandon Boyd Монголд ирж Монголын 20 гаруй гарааны бизнес эрхлэгч залуусын дунд bootcamp-ыг зохион байгууллаа. Эдгээр залуус маань технологийн амжилттай гарааны бизнес эхлүүлэхэд нэг алхам ойртоод байна. Монгол улсын гадаад харилцааны яам Facebook компанитай хамтран 100 залуусыг хамруулж цахим ертөнцид үл ойлголцол, хагаралдаангүй эерэг орчинг бүрдүүлэх зорилготой Facebook форумыг зохион байгууллаа. Ирээдүйн хойч үе маань илүү амар тайван дэлхийд амьдрах үндсийг энэ форум маань тавьсан гэж итгэж байна. Тэрэлжид зохион байгуулагдсан Tech Camp Mongolia сэтгүүлчид хэвлэл мэдээллийн мэргэжлэнүүд инфлюенсерүүд гэх мэт 10 орны 100 гаруй хүн оролцож хуран мэдээллийн эсрэг хэрхэн тэмцэх талаар сургалт нь хамрагдсан. 3 өдрийн турш харилцан туршлага солилцож хамтран ажилласан эдгээр оролцогчид маань одоо Аз даяар тус тусын орондоо хуран мэдээллийн эсрэг тэмцэлийг манлайлж байна. Элчин сайдын яамнаас дунд сургуулийн сурагчид зориулсан шинэ хөтөлбөрүүд эхлүүлсний нэг нь Америкийн төв дэх Makerspace юм аа. Миний хувьд Makerspace-ийн дизайн техник 3D хэвлэлийн анхны ангид суралцаж төгсөндөө маш их баяртай байна. Англи хэл бол залуучуудын жилийн бас нэг томоохон хэсэг байлаа. Өнгөрсөн онд монголчууд Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн үн төлбөргөө онлайн английн хичээл хамгийн олноор хамрагдсан үндэстэн болсон. Бас 2019 онд ахлах ангийн 20 монгол сурагч Америкийн нэгдсэн улсад Flex хөтөлбөрөөр суралцсан. Flex хөтөлбөр нь 1 жилийн турш Америк гэр бүлд амьдарч Америкийн ахлах сургуульд суралцдаг хөтөлбөр лээ. Аав ээж сурагчдын ам сайтай Flex хөтөлбөрт одоо хүртэл нийт 50 монгол сурагч хамрагджээ.
2019 онд Монгол улсаас Fulbright хөтөлбөрийн хүрээнд Америкийн нэгдсэн улсын их сургууль руу анхны зочин багшийн солилцооны хөтөлбөр хэрэгжсэн. Миний би энэ хөтөлбөрийн хүрээнд Western Washington их сургуульд Монголын түүх, соёлын хичээл заагаад ирсэн. Хоёр орны засгийн газруудаас хэрэгжүүлсэн залуучуудын жилээр Монгол орныхоо түүх, соёлыг Америк залуу үеийнхтэй хуваалцах боломж олсонд баяртай байна. Эдгээр нь залуучуудын жилийн хүрээнд бидний хамтдаа хийсэн олон ажлын өчүүхэн хэсэг юм лээ. Бичлэгийн маань цаг дуусч байгаа боловч бидний зохион байгуулсан өөр олон арга хэмжээ хөтөлбөрийн талаар дуртахгүй өнгөрч чадахгүй нэ. он Монгол Америкийн нэгдсэн улсын харилцааны гайхалтай жил байлаа. Залуучуудын жилийн хүчээр хоёр орны маань залуу үеийнхэн өмнө байгаагүйгээр дотн болжээ. Таны хувьд залуучуудын жилийн хамгийн туртай хөтөлбөр чинь юу байсан бэ? Энэ бичлэгийн дор сэтгэлдээ үлдээгээрэй. 2020 он дахин уулзцгаая.